За баярлалаа. За төсвийн тодтгалыг бид ингээд батлахын тодорхой. За энэ дээр нэг зүйлийг бас анхаарал гэдэг юм уу санала хэлмээр байгаа юм. 2013 онд эхлүүлсэн гэр хорооллын дэд бүтцийн асуудал өнөөдрийг хүртэл санхүүжилтэн шийдэгдэхгүй байсаар байгаа. Өнөөдөр хөрөгж байгаа. Өнөөдөр 2020 он. Бид төсөө тодтгож байна. А гэтэл жилээс жил нөө ингээд бодох бол долларын ханш, бензин шатахууны үнээс асуудал яаж нэмэгддэг вэ? 2018 онд 2.4 тэрбумаар эхэлжсэн ажил 2020 он дахиж орж ирэхдээ 4.5 тэрбум гээд ороод ирдэг. Тэгэхээр хугацаа алдах тусам зардал өсөж төсөвт дахин одоо зардал үүсгэж байгаа гэдгийг бас тооцч үзүүл яасан юм бэ? Баригдаагүй байгаа Ахмадын төв одоо юу гэдгийг соёлын ордон барилган баригдаагүй гэж тэнд одоо шаардлагатай тоног төхөөрөмжийн зардал хөгжим зэвсгийн зардал гэсэн юм зардал орж ирж байгаа нь ямар учиртай юм бэ? Тэгээ нэгэд ордноо барьсныхаа дараа энэ асуулыг шийдэж болтгүй юм уу? Энэ дээр яаж зохицуулт гэдгийг би ойлгохгүй байна. За нөгөө дэгүр илүүсэн ажил дуусахгүй. Одоо тэгээд автосамын ажил дээр гэхэд 2018 онд эхэлсэн ажил мөнгө нь одоо тусгагдтгүйгээс шалтгаалаад эхний замсан одоо юу гэдгийг далангийн ажил гэж хэдэг юм уу? Чанаргүй болоод нурж эхэлдэг. Энэ дээр иргэд бухимдаж эхэлдэг. А гэхдээ нөгөө л мөнгө нь байхгүй чи юу гараа ихий. Тэгэхээр нэг нь тусгаж байгаа юм бол нэг ажлыг дуусгах чи дараагийн ажил руу шилждэг байвал ямар вэ? 7.8-тай эхэлжсэн автозам дуусах ёстой 5.5 болоод дуусна. Хоёр машин зүрхийн аргагүй. Тэр энэ төсөв хэмнэх гэдэг нь асуудал дээр он дамнах, сунжрах энэ байдал чинь өөрөө дахиж зардал нэмдэг юм биш үү гэдэг юм асуудал байна. Чуулганы анхны хурлаан дээр шилжсэн ковид гэдэг бол энэ дэлхийн хэмжээнд цар тахал улс төржиг сэдв биш. Бид энд улс төрийн ямар нэгэн тоглолт хийх шаардлагагүй. Бид яаж олон түмний эрүүл авч гарах вэ гэдэг асуудал дээр л анхаарах хэрэгтэй. Одоо ингээд томоогийн үйлдэл эхэлнэ. Заавал ковид биш гэсэн томоо төс төвчин дэгдэж эхэлнэ. Бид ачаалаа даах уу гэдэг асуудал дээрс анхаарч эмнэлгүүдээ хурдан одоо тийм ээ орж байгаа эмнэлгүүдээ ашиглалтанд оруулъя. Нөгөө төгөр одон туяа гэж шүн хэллээ. Хүүхэд харах үйлчлэг юм одоо тийм ээ итгэвчүүлээч. Үнэ Монгол ардын нам бүлэг дээрээ чиний асуудлыг ярьж байгаа. Ингээд чүдэн саналаа тавьсаар байгаа. Засгийн хэмжээнд ч гэсэн асуудлыг тавьсаар байгаа. Хоёр хүрлэх насны хүүхдтэй ээжүүд ажил хийх боломжгүй байна. Нөгөө цалинтай орлоготой ээжээ дэмжих байна. Яаж шийдэгдэх вэ? Тэгвэл хүүхэд харах үйлчлэгийн асуудал бид бүгдээрээ итгэвчүүлээ. Тэр шаардлагатай байгаа 2.5 тэрбум төгрөгийн асуудлыг санхын сайдыг шийдвэрлэж өгөөч ээ гэдэг ийм саналыг Монгол ардын намын бүлгээс за тэр дундаа эмгтээчүүдээс танд тавьж байна. Таныг дэмжинэ гэдэгт итгэлтэй байна. Яагаад гэвэл хүүхдээ хараад гэртээ сууж байгаа ээжүүд ажил хийх боломжгүй, орлого байхгүй. Тэгвэл хүүхдийн 100 мянгаар амьдрахгүй яах вэ? 100 мянган төгрөг нэхэхгүй яах вэ? Энэ бол улс төржөөд байгаа сэдв биш. Бид ард түмнийхээ амьдралын төлөө л энэ сууж байгаа. Тэднийхээ төлөө ажиллах ёстой. Ямар асуудал дээр ус төрж тоглох вэ? Юун дээр бид ард түмнийхээ төлөө ажиллах вэ гэдгээс яхан бодолцмоор байна. Өнөөдөр бид хүүхдүүдийн эрүүл байх хэл гэж ярьдаг. Эрүүл байх төр боломжийг нь бүрдүүлэх. Эргээд ээж нь хүүхдтэй им аваад өчих, сүүгийг аваад өчих, тэр памперсыг аваад өчих, орлоготой байх тул бид яах ёстой юм? Төсөв дээр энэ бүхэн дээр анхаарач. Дахиад хэлье. 2.5 тэрбум төгрөг хүүхэд тасрах үйлчлэгээ бид нар шийдвэрж болтгүй юм уу? Хүүхдээ хараад гэртээ сууж байгаа тэр ээж орлоготой байх боломж бий юу? Тэгвэл дахиад халамжаа хүснэ. Халамжийн бодлогоор явахгүй гэсэн хэрнээ бид яаж ажилтаа орлоготой байх вэ гэдэгтэр илүүтэй анхаарч төсөө тодтгохдоо анхаараач гэдэг сандыг хэлэх гэсэн юм. Он дамнаж төсвийн дүү хувааж жишээ 5 тэрбумын асуудал дээр жилдээ 500 мянган төгрөг өгчөөд 500 мянган төгрөгийн үр дүн гарч чадгүйгээр дараагийн онд руу дамнаад дахиад 5 тэрбум биш 7 тэрбумыг нэхэж орж ирдэг. Энэ өөрөө нөгөө л үргүү зардал чинь яваад байгаа юм биш үү? Бид хугацаа алдсанаар юу хочдгийг энийг л би гайхаад байна л да. Ийм санал хэлээ. За, болчихно.